За төрөөс мөнгөний талаар баримтлах тухай асуудлыг бид нар хэлэлцэж байна. Тэгэхээр Монгол банк засгийн газар хоёроос нэг нэг асуулт байна. Өнөөдөр ам долларын ханш 34500 хүрээд ингээд талиж өгч байна. 8 жилийн өмнө ам доллар 1700 хүрж байхад би тухайн үедээ одоо сөрөг хүчний улсын их хурлын сөрөг хүчний намын ерөнхий нарын бичгийн дараа ажиллаж байхдаа эрх баригчдад сануулж энэ одоо ханша энэ одоо инфляци өмнө ханша одоо доктортой байлгаач гэсэн одоо анхааруулга гэж улс төрийн акц мэдгэл хийжээсэн. 8 жилийн дараа тэр үеийн одоо ханшнаас 2 дахин нугалсан ийм одоо ханштай болж байна. Тэгээ энэ одоо гол асуудал нь юунаас болж байгаа гэж энэ Монгол банк одоо дүгнэж байна. Байны асуудлыг ярьж байгаа, цар тахлын асуудал, хятадын цар тахалтай холбоотой асуудлыг ярьж байгаа. Гол нэг асуудлаа ерөөсөө ярихгүй юм аа. Энэ экспортоо нэмэгдүүлэхийн тулд хил гайлаа нээх, энэ бомбтынхаа үйл ажиллагааг сайжруулах тал дээр энэ засгийн газраас ямар ажил арга хэмжээ авч байна? Монгол банкнаас ямар бодлого арга хэмжээ авч байгаа юм бэ? Энэ ч одоо бэр арай дэндэж байгаа нөхцөл байдал үржин шүү. Цар тахалтай эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа, дайн байлдаантай байгаа нөхцөл байдлыг ойлгож байна. Гэхдээ энэ дээр одоо нэг доривтой арга хэмжээ авахгүй бол энэ ханшны асуудал, энэ валюта нэмэгдүүлэх асуудал дээр бол доривтой арга хэмжээ авах цаг болсон байна. За, төгрөг доллар эсрэг одоо өнгөрсөн онтой жилийн өмнөхтэй харьцуулах юм бол 17% сулраад байна. За, энэ сулрах ямар шалтгаан байна гэж асуулт найруулахад бол за мэдээж гадаад худалдаа төлбөрийн тэнцэл дээр бол энэ шалтгаанууд нь маш тодорхой харагдаж байгаа. За, гадаад худалдааны хувьд бол экспорт бол өнгөрсөн оны үеэс тодорхой хэмжээг өсөж байгаа ч гэсэн яг өнөөдрийн одоо импорт нөхөх хэмжээгээр тэгж өндөр өсөж чадахгүй байна. Учир нь юу вэ гэхээр одоо бүгд нэрм тэтэд ард болсон тэр тэг ковид гээд хатуу хөл хорионы дэглэм үйлчилсэн хэвээр байгаа. За, энэ нь өөрөө манай экспортыг хангалттай хэмжээнд гаргахад бол мэдээж тодорхой хэмжээний бэрхшээл учруулж байгаа. За, нөгөө талд нэлээд бас том нөлөө үзүүлж байгаа зүйл нь импорт байна. За, импорт өнгөрсөн оны мөн 8 дугаар сартай харьцуулах юм бол энэ оны 8 дугаар сард 25% өсчихөд байна. За, ингээд нэгэнт ингээд экспорт нь бага хэмжээнд гарч байгаа, импорт нь өндөр хэмжээнд өсөж байгаа учраас л худалдааны тэнцэл болон төлбөрийн тэнцэлтэй маш их дарамтыг учруулж за худалдааны тэнцэл маань 8 сарын байдлаар 1.5 тэрбум долларын төлбөрийн тэнцэл маань 1.5 тэрбум долларын алдагдалтай гарсан. За, энэ алдагдал юунаас нөхөгдөх вэ гэхээр Монгол улсын валютын нөөцөөс л нэгэнт гадагшаа их төлбөр тооцоо учраас ингээд багасад явж байгаа. Тэгэхээр энэ нь бол хамгийн том нөлөө үзүүлж байгаа. За, өөр нэг шин зүйл бол юу вэ гэхээр Америкийн нэгдсэн улсын доллар, ялангуяа Америкийн нэгдсэн улсад байгаа инфляцийн өндөр түвшин 9% хүртэл хүрсэн өндөр түвшинтэй холбогдуулаад Америкийн төв банк бодлогын хүүг өсгөж байгаа. За, бодлогын хүү өнөөдрийн байдлаар 325 болчиход байна. Жилийн одоо энэ оны өмнө гэхэд бол зөвхөн 0.25 шахуу байсан хүү өнөөдөр ингээ 3.1 хувиар ингээ өсчихсэн байгаа нь долларын эрэлтийг өсгөөд одоо хөгжингүй буюу хөгжиж байгаа улс орнуудаас бол ингээ доллар гадагшлаг урсгал, долларын эрэлт их зөө өндөр болсон. За, тэгээ Монгол улсын өнөөдрийн одоо 17% сулрцсан байгаа энэ одоо сулралт маань одоо Их Британий паундд яг ижилхэн байгаа. Их Британий паунд бол доллар эсрэг 17.9%, Солонгосын вон гэхэд 19.1%, гэх мэт Японы нэр 25.2% гэд ерөнхийдөө одоо долларын хүү өссөнтэй холбогдуулаад бусад улсуудын мөнгөнд тэмдэгт бол бас нэлээд ингэ сулрч байгаа юм дэлхийн нийтийн үзэгдэл явагдаж байгаа. Энэ үднээс иргэд бол ханш бол ингээд сулрах дарамт бол нэлээд өндөр байгаа. За, бидний зүгээс бол төв банкны зүгээс бол төв банкныхаа мөнгөний бодлогыг бол хатууруулад явж гэн. За, тэгээ сая 2 7 хоногийн өмнө бодлогын хүүгээ 2.1 ч буюу 200 одоо суур нэгжэр өсгөж 12% төрөгсөн. За, энэ маань өөрөө инфляци болон ханшны сулралтын дээр бол тодорхой бодлогын тохируулах хийх боломжтой гэж харж байна. За, цар тахлаас болоод дайнаас болоод цар тахлын тэг зөксөлтөөс болоод энэ эдийн засгийн хүнд байдалд орсон, валютын ханш өссөн гэдэг энэ тайлбарыг Монгол банк хийж байгаа. Энийг ойлгож байна уу? Гол нь яг энэний эсрэг ямар ямар дөрвтэй ажил алхам хийж байна. 1 2 3 гэд хэлэхээр ийм ажлуудаа хийлээчээ. За, төв банкны тухай хуулиар бол одоо төв банкнд бол мөнгөний бодлогын арга хэрэгслүүд гэд байдаг. За, энэ арга хэрэгслийн хүрээнд бол
оны ихнээс хойш бол ингээд шатраатай арга хэмжээг аваа явж байгаа. За бодлогын хүү өсгөж гин гэдэг нь нэг талтаа мэдээж одоо санхүүгийн энэ орчныг нөхцөлийг чангаруулж байгаа хэдий ч нөгөө талтаа төгрөгийн өгөөжийг бас нэмэгдүүлж байгаа юм зүйл байгаа. Одоо тэгээд өнөөдөр банкны системээр бол одоо хадгаламжийн хүү бол тодорхой хэмжээг өсөж гин. Ялангуяа энэ одоо төгрөгийн худалдаа авах чадварыг нэмэгдүүлэх үүднээс ийм хандлага бол одоо ингээ үргэлжлээд явж байгаа. За тэг өгөөж бол өсөж байгаа гэж харж байна. За өөр нэг зүйл нь гэвэл ковидын тухай хуулиар тодорхой хэмжээнд бас энэ санхүүжилт ялангуяа эдийн засаг дээр ирж байгаа энэ бодит дарамт дээр нь хөнгөлтэй байх үүднээсээ тодорхой хэмжээний санхүүжилт их үсүр гарах тал дээр нь бол бодлогын энэ арга хэмжээнүүд хэрэгжүүлээд явж байна.